Баримт дүүтгэжтэй Монгол мэдээлэлж байна. Засгийн газар хэрэгжилт газрын дарга баяр цогт өнөөдөр хэвлэлийн урал хийсэн нь улс төрдөг сонирхолтой үйл явдлуудын нэг байлаа. Тэгэхээр бас хүү гишүүн болов баяр цогт гишүүнийг огцрох ёстой гэсэн өргөдлийг нэлээд хэд хоногийн өмнө өргөн байраа дуудаж байсан. Үүний дагуу үндсэн хуулийн цэцэс засгийн хурлын гишүүн нь засгийн газрын гишүүнийг огцруулах асуудлаар өргөн барих нь үндсэн хуультай харшиж байна гэсэн дүгнэлтийг гаргасан байгаа. Энэ үйл явдлын дараагаас энхүү баяр цогт гишүүн өнөөдөр анх удаагаа аль бясны мэдгэлийг илэрхийлж байгаа учраас энэ сэдвийг бид хоёр онцлж байна. Тэгэхээр өнөөдөр баяр цогт цай тайлбартаа бол энэ үндсэн хуулийн цэцийн тайлбар гарсан үйл явдал бол цаг хугацааны хувьд ингээд тавцсан байгаас биш, ямар нэгэн байдлаар одоо баасан хүү гишүүний хилээд байгаа шиг одоо өөрийнх нь захиалга биш байсан гэдгийг хэлж байгаа. За 2014 оны 12 дугаар сарын асуудал анх хэрэгдэж эхэлсэн. За Иргэн Баттулга, Мөнх Чаргал, Төр Балд, Эрхэн Баяр нар энэ асуудлыг хөндөж тавьсан шүү гэдгийг өнөөдөр мэдээлэлдээ дурдлаа. За ингээд бүх процедурынхаа дагуу явсаар байгаа л өнөөдрийн хувьд бол яг цаг хугацаа тавцсан гэсэн тайлбар өгч байна. Баасан хүү гишүүний хилээд байгаа шиг нэг өдрийн өмнө одоо өргөн байрангууд маргааш нь болчихсон юм бол юу биш юм. Энэ бол 2014 оны 12 сарын 8-наас 2015 оны 9 сарын 9-ний өдөр буюу 10 сар үргэлжилсэн цэцийн маргаан байнамаа. Баасан хүү гүшүүн үндэсний олон нийтийн радио телевиз миний мэдж байгаагаар iTime одоо вебсайтанд бол ярилцлага өгсөн. Энэ бүх ярилцлаганда би 9-р сарын 6-нд Испаниц цаадыг огцруулах асуудлыг өргөн барьсан. 6-ны өдөр бол нэм гарэг буюу амралтын өдөр. Монгол улсын их хурл нэг ч удаа амралтын өдрөөрөө хуулийн төслүүд бол хүлээж авч байгаагүй. Баасгүй гүшүүн өргөн барьчаад ямар нэгэн зорилгоор хувь хүний нэр хүндийг гутаах ч гэдэг юм уу тийм ээ. Ийм зорилгоор бол өргөн барьсан. Яг нь дотооддоо бол эвсэл дотор бол маш хэмжээний зөрчил гарсан юм шиг байна. Сайд болохгүй асуудал. Бас хөгшөнтэй бид нар бас яг энэ асуудлаар нь ярилцсан байгаа. Түүний хэлж байгаа баяр цогт сайдыг огцруулах нэгдүгээр шалтгаан болвол тэрээр одоо засгийн газард ажиллаа хийхгүй байна. Энэ нь тухайлбал одоо Баасан хүү гүшин бол өргөдлийн байнгын хороог ахалдаг хүн байгаа. Энэ өргөдлийн байнгын хороон засгийн газартаа хамгийн их тулж ажилладаг юм байна. Гэтэл иргэдээс ирсэн 350-400 орчим өргөдөл баяр цогт ямар ч хариу ирүүлсэнгүй. Тэр талаараа одоо улсын хурлын байнгын хороо руу ямар ч мэдээлэл ирүүлжэ гэж ажиллаа хийхгүй байна. Түүнчлэн эдгээр өргөдөл дунд нь төрийн албан хаагчдыг хомроглон халсан асуудал байгаад байхад энэ дээр арга хэмжээ авахгүй байгаа нь бол огцрох ёстой гэж үзэж байгаа нэгдүгээр шалтгаан гэж өөрөө хэлж байгаа юм. Тэр дараагийн бас нэг өнөөдөр шинээр хийсэн тайлбар бол тэрээр бол ерхий сайдыг огцруулах асуудлыг уянга гүшүүнээс ч өмнө одоо би тавьсан гэдгийг бас энэ удаагийн ярилцлагаараа хэлсэн байгаа. За тэгэхээр оюутлахын 2.1 тэрбум долларын алдагдлыг дубаад очиж зурчихсан гэдэг үндслийг хэлсэн. За 5-7 гэрээг анх оруулж ирэхдээ 1072 хувьцааны эзэмшигчдээ ногд ашиг оруулах тухай гэрээндээ тусаг гэсэн боловч тусгаагүй гэж байна. За 8 сарын 6-нд 6 сайдыг огцруулах хурал дээр би наад 6 дотор ч сайн ч хүн байна, муу ч хүн байна. За хууль зурцсан 2 хүн байгаа. Баяр цогт бүрүүсрэн гэж хэлсэн. За ингэж хэлсэн байж засгийн газрын хэрэглэх газрын даргын доор ажиллаад цайт хий гэж ярих хүн байхгүй гэж хэлээд тэр 1072 хувьцааны тогтоол гаргасан. Гэрээ хийхдээ заавал 1072 хувьцааны эрх ашигт нэгдүгээр тавьж 1072 хувьцааг гэрээнд чи оруулж ирэхгүй гэд хэвлэл мэдээллийг ашиглаад бүр юм бүлгэл үсгээд явж гэнэ гэж би хараад байна шүү дээ. Тийм учраас би улсын хурлын гишүүний хувьд энэ дээр чинь би хатуу нэг талдаа гарахгүй бол хамтдаа байвал тэр хүний гай надад наалдах гэдэг байхгүй. Тэр хүний яриа надад наалдах гэдэг байхгүй. Өө энэ бүлгийнхэн л гэж ярихаас баасан хүү гэж ярихгүй шүү. Тийм учраас би юу гэвэл энэ бүлэг нэг шийдвэрэ гаргаа, нэг талдаа очиол гэдэг байхгүй. Баяр цогт сайдад огцрогсон асуудлыг тавьж хахад баяр цогт сайд нь би одоо сэлэнгчүүдээс асуух хэрэгтэй гэсэн нэг юм үг унгасан юм шиг байгаа. Энэ дээр ингээд сэлэнгчүүдээс асуусан ч юм байхгүй, юу ч байхгүй энэ асуудлаа ингээд орхичихсан гэдэг дээр бол бас хөгшин бас нэхэл хатуутаа өнөөдөр ярилцлага өгсөн байгаа. За тэгээ мэдээч түүнээс асуух хэрэгтэй нэг зүйл бол яагаад заавал баяр цогт гэж үнэхээр одоо алдаа тогтолцоодын ухахыг гэх юм бол баяр цогт гишүүндэр гарч ирээд байгаа энэ өргөдлийн хороо, энэ төрийн албан хаагчдын асуудлын интер дээр бол заавал баяр цогтод нялцах ёстой энэ ял бас арай бишмшиг байгаа. Дээрээс нь энэ байтугаа асуудалтай хүмүүс зөндөө сайд хийж байгаа шүү дээ. Тэр дундаа яагаад баяр цогтыг онлоод байгаа юм бэ? Та өс сонзонтой юм уу? Хувийн өс сонзон байна уу гэсэн асуултыг түүнд тавьсан. Би баяр цогтыг энд орж ирэл харсан шүү дээ. Ерөөсөө байхгүй шүү дээ. Өс сонзон гэж юу байгаа? Яагаад заавал өс сонзон гэж? Бүр их зөрчилтөө хүмүүс зөндөө олон байгаа шүү дээ. Тим учраас яагаад заавал баяр цогт гэж? Та нар яах би байнгын хороон дарга. Өргөдлийн байнгын хороо засгийн газрын хэрэглэх газрын даргатай шууд харьцдаг байхгүй. Тэгэхээр энэ дээр бас нэг зүйл тайлбар явж байгаа нь
За баяр цэг цайдыг бол Монгол улсын ерхийсэд сайхан бэлгийн их дотны анд гэж үздэг. Үздэгч яг ер нь найзууд. Тэгээ дээр нь энэ засгийн газрыг хэрэглэх газар буюу тамгын газар гэдээ томоохон сайдынхын албан тушаалыг одоо хашиж байгаа гэдэг утгаар нь магадгүй одоо баяр цэгтийг сайхан бэлгийн ард бол баяр цэгт байдгаа гэж устөрчд өнөөдөр хүртэл хардаж байсан. Тэгээ энэ ч хардлагынхаа дагуу магадгүй одоо засгийн газрыг хэрэглэх газрын даргын асуудлыг тавих юм бол энэ засгийн газар ялангуяа сайхан бэлэгт нэлийн зочроо өгөхөлөө гэж харж байгаамаа гэдэг тайлбар бас явж байна. За саяхан одоо засгийн газрын шинэ гишүүдийг томилж байх явцад баасан хүү гишүүн бол өөрийгөө сайд болно ах гэж их бодож исэн байх гэж бид нар бодоод байгаа юм. Ингээд өөрийг нь сайдаар томилоогүй учраас ямар нэгэн байдлаар энэ засгийн газарт шахалт үзүүлэх гэж албаар энхүү бас нэг сайдыг нь сугалж аваа түүн дээр нь дөрөөлөл бүр засгийн газараар нь унах чи гэсэн төлөвлөгөө боловсруулсан болов гэж хардсан. Тийм ч учраас энэ асуултыг бас тавьсан байгаа. Гэтэл энэ бол ердөөсөл нэг явцгүй улс төрчдийн PR наачин бол сэтгэл мэдрэлийн өвчтөн хүнийл бодох зүйл энэ гэсэн тийм хариултыг өгсөн байгаа. Та бүхэн одоо анхаарал үзэн үү? Засгийн газраас хариу нь ирэхгүй нь гэдэг чинь засгийн газрын хэрэглэх газрын дарга хариуцлага үүрэх юм. Хин нэгэн хариуцлага үүрэх ёстой үсттэй. Сая засгийн газар байгуулагдхад таныг сайд болгоогүй учраас та энэ засгийн газарт нь орохын тулд бодож баяр цөхтэйг нь унах асуудлыг нь тавьж ингээд шантажилж ингэж байгаа юм болов. Сэтгцийн өвчтөн хүний яриа гэж хэлмээр байна. За баасан хөвгшүү бол одоо шударгаас эвчлэлийн бүлэг тамар гэдэг байгаа. За хэдхэн ангийн өмнөд энэ эвчлэлийн бүлгээс гарна гэж мэдгдсэн байсан. Одоо хэв мэдээлэл хэрэгслүүдээр тэгвэл өнөөдөр гур октороор эвчлээсээ гарах гэсэн зүйл байхгүй гэдэг зүйлийг ярьлаа. За энэ нь нэлээ анхаарал татчих байна. За энэ одоо гарч орох асуудал нь ямар ч байсан докторгүй энэ үзэл бодол нь бол өөрчлөгдсөн юм шиг байна. За гэхдээ за шударгаас эвсэл дотор бас ямар нэгэн хэмжээгээр удирдлагуудын төвшин зөрчил байгаа гэдэг түүний яриа бас баталсан байгаа. За ялангуяа намын дарга нар болох их сайхан их хоёр нарын хооронд үүлэн ойлголцол байгаа гэдэг түүний хариултаас бас тодорхой болсон. Баасан хүү гишүүнийг хараад байхад зэн их хөл гишүүнийг залуу хөвлөр санагддаг. Биеийн хувьд ч гэсэн их ойрлцоо жижиг гэн амхавтар биетэй тэрнээс гадна нэг юм хуйлчин юмны ясны замтаа тий юмыг ингээд бүр зүйл залт болгоноор бичиж авч байгаа. Тэр зүйл тэр хуйланд ингэдэг байхгүй ингэдэг байхгүй бичгээр урдаас нь сөрөх бас их хэцүү. Их нарийн баримттай ярьдаг. Сайн хэдэж ийм айхтар хүний одоо араанд нэг зогцсон хүн бол тавигдхад бас их хэцүү санагцсан. Тэгэхээр баяр цогт гүшүүний энэ огцруулах асуудал бол тийм ч их нэг ингэсгээд яригадаад өнгөрчихгүй байх, цаашаа нэлээ өргөлчлөн байх гэсэн эмзэглэл төржсэн. Гилээгэд одоо ер нь засаг унахад хинт ашигтай юм бэ? Бид нар талаа ерөөсөө ашиггүй. Баяр цогт унаад байсан орондон томилогдох хүн нэг супер айхтар өөрчлөлтийг хийхгүй яая да яаж нэг эдийн засгаа цааш нь олигтой хүн өргөлчлүүлээ гэж байгаа үед засгаар тоглоно гэдэг бол үнэхээр яс зүйтэй ус төрчийн алхам мөн үү биш үү гэж бодож байна. Миний хувьд бол биш гэж бодож байна. Баяр цогт гэдэг бол ёс зүйгүй сайд. Албан тушаалд байгаагаар өнөөдөр юу гэдгийг гавьяа юм шиг яриад энийг өнөөдөр ингэж улаарч хамгаалахгүй ши өөрөө сайн дураараа огцорчих юм бол залуу хүн хэрэгтэй шүү дээ. За апшор данстай холбоотой хэрэг явдал үүсэх үед одоо баяр цаг цайдыг улсын хурлын гишүүн тухайн үед улсын хурлын дээр байгаасан нэг хариуцлага хүлээлг гэж одоо шаардаж байхдаа тавьсан одоо шаардлагын харахад бол бас хуульч хүний хувьд арай нэг тийм одоо мэрэгжлийн биш юм шиг шаардлага тавьсан юм шүү. Яг тэр улсын хурлын гишүүнийг одоо улсын хурлын гишүүнээсээ болоо гэдэг шаардлага тавих чинь ер нь бол хууль зүйл ойлгомжгүй байгаа зүйл. Ёс зүйн асуудлын үед бол ёс зүйн хариуцлага хүлээсэн. Хоёрдугаар асуудал үнэлцлгүйгээр одоо ажилласаа халагдсан хүмүүсийн талаар ярьсан байгаа. Манай засгийн газрын хэрэглэх газартай холбоотой нэг ч асуудал баг. Харин бусад салбар яамдуудын асуудлууд бол гарсан. Баасан хөвгшүүний тавьж байгаа асуудлуудыг бол хүлээж авах ямар ч үнэлэл байхгүй. Ягаад гэвэл ярьсан зүйлүүдэд нэг нь ч баталгаажуулж чадахгүй байгаа ийм зүйл байгаа. Энэ хүнд одоо та нар итгэн ихэд бол би бол хэцүү байх гэж бодож байна. За улсын хурлын гишүүний хувьд бол Сэлэнг аймгаас сонгогдсон албан тушаал тэгэхээр мэдээж сэлэнгчүүд өөртөө сонгогдсон учраас энэ бол баяр цэгтээ өөрийнх нь өөрөө шийдчих асуудал биш л дээ. Би улсын хурлын гишүүнээс болио гэд болч болчдаг суудл биш учраас хуульчийнхаа ховд тийм гаргалгаа муутай шаардлага тавьсан юм шүү. Тэгэд бас одоогор ч улсын хурлын засгийн газрын гишүүн болоо ер нь өндөр албан тушаалтай хүмүүс чинь албан тушаалаасаа буух нэг хитгэн шалтгаан байгаа шүү дээ. Эрүүл мэндийн хувьд үнэхээр хийж чадхааргүй болоод өөрөө хүлэн зөвшөөрөх юм бол гэмт хэрэг хийж байгаад яг үйлдэл дээрээ баригдах юм бол эсвэл нас орох юм бол гэсэн юм нэг ерөөхдөө гурван тохиолдол байгаа. Тэгэхээр хуульч хүний хувьд бас яг гаргалгаагаа тавьж байгаа нь хитрхээ нөгөө өөгөө хайгаад өөнтөглөхтэй анхаарал хандуулж хагаад хууль зүйн гаргалгаан дээрээ арай сул байсан юм уу гэж харагдсан. Гэхдээ л
нөгөө зэн хулд дарах шиг замтай гэдэг учраас ажлын засгийн газрын хөмрөд унахчих үед энэ хүнд үед биднэрт одоо санал судлал ярахаас илүүтэй чухал асуудал дэндүү өгөх штеп тэ төсөв 660-аас 770 тэрбум төгрөгөөр тасалдчихсан гэж байгаа энэ үед юм баяр цогт мантаа өөр юмараа занималт мар санагдаж байна. Тэгэхээр энэ хоёр хүний одоо улс төрд орсон хувь нэмэр ч юм уу нийгэмд орсон хувь нэмэр ч юм уу одоо ямар нэгэн байдлаар жингийн тухай дээр тавиад үүсэх юм бол ер нь хин илүү жин дарах вэ гэдэг бол бас өөр ойлголт байгаа. За бас хөгжүүний хувьд бол улсын хурлын гишүүн өргөдлийн байнгын хороон даргаар ажилласан. За өвслийн бүлэгтэй нэгэн байр суртаа байх. За тухайн үедээ бол нөхөр даргаыг хэрэг талбагдаад байх үед өмгөөллийн үйл ажиллагаагаар олон нийтэд танилцуулж улсын хурлын гишүүн болсон байгаа. За баяр цогт сайдын хувьд бол сайн мөн хилүүлэн бас ч их олон ажилд гар бие оролцсон. Бас ийм нарийн чухал юмнууд дээр яалтчгүй орж ачаа үүрж явсан. Эннийхээ хэрээр одоо юм хийсэн шүүмжлэгддэг гэдэг шиг хамгийн их шүүмжлэлийг үүрчэтгэн бас өөрө их олон юмд оролцдог хүнийл юм бас хийдэг хүнийл үр дагавар юм удаа л гэж бодож байна. Гэхдээ бас өнгөрсөн хугацаанд хийснийхээ хэрээр бас нилээдгүй олон алдаа төвтгөлийг гаргасныхын нэг нь офшор дансны асуудал байгаа. Гэхдээ тодорхой хэмжээгээр хариуцлага хүлээлгэсэн гэдэг боловч оюутлогоо офшор дансны асуудал бол энэ хүнийг ер нь насаар нь дагах нь. Тэгээ одоо насаар нь хариуцлага хүлээлгий гэдэг зүйл байдаг бол энэ хүнээс бол насаар нь дагаж салахгүй дагах хөлтэй. За тэгэхээр яг бүтээрэг мэдээгээрээ олвол баяр цогтыг өмгөөлөх гэсэндээ биш эдийн засаг ийм хүнд хийх юм ийм их анхаарах зүйл сэтэрхий их байхгүй баяр цогтын асуудлаар далимдуулж засгийн газрыг унах нь улс их оронд үнэхээр тоглоом биш болчоод байна гэдгийг л ойлгуулахын тулд илэрхийлэхин тулд энэ асуудлыг ингэж өнөөдөр онцлон авч үзэж байгаа юм. За цахим ертөнцийн онцлох жиргэнүүдэд хүргэе. Зоригт мөх чулуу тухайн үед шилэн сайдгаар нэрлэлжсэн айлгжээ. За Мяти онгоцыг хэн гэдэг эргэнтэн дарахт нь Новосибирскт буулгаж 3 цаг саатуусныг өнөөдөр ажлын цагт багтаа мэдэгдэнэ гэсэн байна. Тэр одоогоор бол мэдээлэл алга байна. За хотын хамгийн ардчлалтай ардчлсан гэж харагддаг хотын даргын талаар Улсын хурлын гишүүн дэмжилж иргэсэн байна. Хотын дарга иргэдийн төлөөлөгчдийн дарга хоёр өөрсдөө хот дүүргийнхээ төсвийг маш үр ашигтай зарцуулдаг байх хэрэгтэй. Бас Улаанбаатар хот банк улс биш гэдгийг санах гэдэг анхаарлын тэмдэг тавьсан байна. Эний энэ сүлийн өгүүлбэрийн онцгой өгүүлбэр санагдаад байгаа. Улаанбаатар хот бол банк улс биш гэдэг. Тэгэхээр хотын төсөв дээр бол хүмүүс анхаарал тавих нь хайцсангүй бага байдаг. Улсын төсөв, улсын төсвөл гэдэг. Харин энэ зур хотын төсөв дээр одоо эрдэнэ төлөөлөгчдийн урлын төлөөлөгчд ямар айхтар өргөлгөн даврсан зарлалтуудтай байсан нь бол өнгөрсөн хоногуудад ил болсноор энэ Улаанбаатар хотынх нь нэрэл нэг юм банк улс шиг болсон байжээ гэдэг нь бол ойлгогдож эхэлж байгаа. Тэнх захим ертөнцид нэлээ одоо шууд сенсац тариад байсан гүн далаа улс төрч одоо жиргэнд жиргсэн байна. Хариуцлагатаагаар мэдгдээ дид цайдаар туг дахиад сайдуудын ажил сайжирдгүй юм аа гэсэн байна. Энэ одоо сайд байсан хүн болохоор одоо дид цайдын албан тушаал бол хэрэгтэй л гэж үзээд байгаа болтой юм. Уг нь бол дид цайдад ямар ч эрх мэдэл байхгүй, ер нь дид цайд болилоо гэдээ улсын төсөвтөл ялгаа орно гэсэн ажил үүрэг орхигдно гэсэн юм баг байдгүй юм билээ дээ. Муу нуухаар сайн илчлэхэд болчул таарна. Сумын мессеж иргэсэн байна. Иргэний нэсгийн ерөнхий газрын даргаыг ажлаасан чөлөөлөх сургаар жижиг дарга нар нь халаас илээ хийгээд бужигнуулаад эхэлчихнэ ажил хийнэ гэж болох юм байна даа гэсэн. Ийм нэг жиргээ байна. Тэгэхээр мэдээж дээрх дарга нь солигдохоор доорхууд нь бүгдээрээ солигддаг бас нэг юм докторгүй байдал энэ газар Алуушээ илрээд хэлчих. Өнөр өөр гэдэг жиргэч Монгол Ардын намын бүлгийн дарга Бямцагт өршөөлийн хуулийн бүх хилцүүлэг дээр нэмэт протокол санал өгсөн гишүүдийн байдлыг ард түмэнд ил болгохыг шаардлаа гэж юм. Энэ бол одоо энэ жиргэч хэлэхдээ өнөхөр зөв санаа гэсэн байна. За манай Бурмаасаа жиргэсэн байна. Намрын ногоон өдрүүдийн үеэр 1.1 тэрбум төгрөгийн борлуулалт хийгдчихэ. 200 гаруй хүнсний аж ахуйн 250 орчим иргэд ногоочд зөгийчд энд нь оролцсон юм байна. За тэгэхээр 1.1 тэрбум төгрөгийн борлуулалт хийхнэ гэдэг бол бас нааштай үр дүн. Үүнтэй зэрэгцээд одоо ургах цуралтын асуудал 50% гэж мэдэгдчихсэнээс энэ нэлийн доогуур бодит байдал дээрээ бууж энэ өвлийн ганц асуудал болж босч ирэхээр байна. Бид хоёр бас энэ асуудлаар та бүхэнд дэлгэрэнгүй мэдээлэл дараагийн нэвтрүүлгээр хүргэн гэж бодож байгаа. За ингээд хамт байсанд баярлалаа үзэгчтэй Монгол нэлийн өндөрлөж байна. Баяртай.